Бут хойг дээр байрлах Alila Villas Uluwatu Хадан Хисаны орой дээр байрладаг. Нүдний харах хязгаар хүртэл далай харагдах байгалийн гайхалтай үзэмж бүхий газар юм. Балигийн гоо үзэсгэлэн орчин үеийн архитектурыг хослуулж, чамин тансаг байдлыг мэдрүүлэх бүх зүйлийг сайтар бодож боловсруулжээ. Тэнгэр, газар, далайн хооронд орших энэхүү гайхалтай орчин үеийн дэвшилтэт архитектураараа дэлхийд алдартай Alila Villas Uluwatu байгаль орчноо хайрлаж хамгаалсан доктортой хөгжлийн бодлогоороо үлгэр дуурайл болж байна. Энд та Балигийн гоо үзэсгэлэн амгалан тайван байдлыг мэдэрч 291 м квадратаас 3000 м квадрат хүртэлх талбай бүхий панорама үзэмжтэй тансаг зэрэглэлийн виллануудад дуудлага болно. Вилла бүр хувийн усан сан, өрөөний үйлчилгээтэй. Орчин үеийн архитектурт нийцүүлж шонхон чулуу, гантик, шил, модыг ашигласнаас гадна лав чулуугаар дээврүүдийг бүрсэн нь шинэлэг байдлыг хадгалжээ. Байгаль орчиндөө бүрэн усан амар амгалангийн бяцхан диваажингууд. Хоол нь энэ бүгдтэй нийцсэн байх бөгөөд сонголт хийхэд бэрхшээлтэй. Нэг талаас далайн түвшнээс дээш 70 метрийн өндөрт орших вакс байх бөгөөд орон нутгийн органик гаралтай бүтээгдэхүүн дээр суурилсан Аз амтыг танд санал болгож байна. Нөгөө төгөр варунг байх ба уламжлалт Индонез, Бали хоолыг тайван найрсаг орчинд зооглох боломжтой. Хоолны амтыг мэдэрсний дараа 100% байгалийн гаралтай эмчилгээ. Азийн хамгийн цэвэр уламжлалт арчилгаа бүхий Алила Аршаан зөвлөлд амрахыг юутай ч харьцуулшгүй. Дотоод амар амгаланг олох амар амгалангийн ариун газар. Хатан цогооноос үсрэх мэт мэдрэмж өгөх 50 метрийн асар том усан санд орсноор таны амралт үргэлжлэх болно. Үүн дээр нэмээд фитнес төв, урлагийн галерей, номын сан, жижиг наран шарлагын газар, мөн хатан цохион дээр байрлах Sunset Cabanas Lounge-ыг нэмээрэй. Мөрөөдлөө биелүүлж амсгийх газар.